За сайн байцгаана уу. Өнөөдрийн влогоороо та нартаа ээж болоод ойлгосон 10 чухал зүйлсийн хандлаар ярих гэж байна. Тэгээ энэ 10 чухал зүйлс маань зарим ээжнэрийн хувьд бол аливаа ойлгоцсон хэрэгжүүлэх явдаг зүйлсүүд ээж магадгүй. А зарим ээжүүдийн хувьд болохоор мэдээгүй буюу яг над чиг бас алдчихагаад дараад нь ойлгож магадгүй. Тэгээ тийм учраас би үүнийг бас олон ээжүүд мэдэж аваасай. Учир нь өөрөө 2-2 хүүхэд гаргачаад сүүлд нь бас ойлгосон, эсвэл 2 дахь хүүхдээр ойлгосон зүйлсэд байдаг. Тэгээ энийг ингэ та нартай хуваалцаж байгаамаа. Тэгээ өнөөдөр өмчлөгтэй хамт байгаарай. За, одоо хүндээс нэг хэлэх үү, хөнгнөөс нэг хэлэх үү гэж бодъё л доо. За, санаанд орсноос нь л эхлэе. Уул нь бол хамгийн чухлаас нь эхлэе, хамгийн одоо хөнгнөөс нь эхлэе гэдэг дотроо бодож исэн. Гэхдээ яг одоо санаанд орж байгаасан шууд эхлээд явъя. Аа, номер 1-т нь болохоро би ингэж боддог байсан. Хүүхдийн амийг бэлтгэх юм бол нөгөө одоо төрөөг хүүхдэд төмөрлөхий гэж бодоод тэг хүмүүс жишээлбэл одоо хүүхдэд чи юу хэрэгтэй төрсний дараа гэж асуухт нь хүртэл за яах юм бэ байж ий гэж санаа зовоод хоёрдугаарт өөрөө бас хүүхдтэй хамаа бэлтгэхтэй ягаад чи нэг тийм айдас хэсэ учраас юмыг яаж мэдхүү гэдэг нь юмаа хагас дутуу бэлтжсэн одоо хоёрдугаар хүүхд төр гэхдээ хангалттай бэлтсэн л дээ. Анхны хүүхд төр бол юу ч бэлдээгүй төрөөг хүүхд төмөрөлгий гэдэг. Одоо болохоор хоёр хүүхд төлчөөд ойлгож байгаа зүйл бол одоо аав ганцаараа яваад авч чадахгүй эсвэл яг яарч сандраад тааралцсан юм авах иш урьдчлаад бэлдээд авах хэвээр чухал зүйлсүүд гэж байд юм билээ. Тэгэхээр тэрүүнийгээ урьдчлаад хаанаас авах вэ гэдгээ ядарч тоочглох хэрэгтэй юм билээ. Тхиим бол нөгөө яг хүүхд төрөнгөт гинэт ингээл за одоо тийм юм хэрэгтэй гэж сандраал явж аваал тиймэрхүү тохиолдлууд байсан. Тэгэхээр зарим нь бол худалдаж аваад бэлдэх, үнэхээр зарим худалдаж авах шаардлагагүй зүйлсүүдийг бол хаанаас юугаа авахаа ингээд судалцсан баймаар юм билэ. Тэгэх юм бол дараа нь мөнгөч банк хэмнэн яарч сандраад ямар нэг одоо хэрэггүй эсвэл амархан эвдрэх эсвэл таалагдаагүй өнгө загварт юм авчиж магадгүй. Тийм учраас бэлдэх хэрэгтэй юм билэ. Гэхдээ бэлдлээ гээд бүгдийг нь худалдаж авах гэж би зөвлөөгүй. Харин хаанаас авахаа судлаарай. Нэгт за хоёрт нь болохоор миний бас нэг ойлгосон зүйлс нь болохоор хүүхэд хэрхрүүлэх ёстой гэдгийг хоёр дахь хүүхд төр илүү сайн ойлгосон. Тэр нь болохоор би анх хүү дээрээ болохоор хүүхдэд хэрхрүүлэх талаар сайн мэддгүй байсан учраас хүүхдэд хөхүүлчээд тэгээд тэр чигт нь ингээд байлгасаар хагаад хүүхд нь гитсэнд нь агаар орсон учраас мемэдчих та. Тэгээд тэр агаараа бусаа гарах гэхээр чадахгүй байгаа учраас нэг хэвтэй байдалд байгаа хүүхд чинь амрахгүй л гэдэг. Манай том хүүхд маш их гүйлэгдэг хүүхд байсан. Хоёр дахь хүүхд маань болохоор нөгөө эмч цаанаас нь зааж өгөөд тэгээд хүүхдээ хөглснийхаа дараа дандаа босоогоор нь тэврээд нурууг ингээ зөөлөн тогшиж өгөө. Тэгээд ингээ нурууг нь илээд хахад хүүхд аяндаа хэрхэрнэ. Хэрхэрсний дараа хүүхд хөвтүүлээ шүү. Тэгэхгүй бол хөглж өнгөдөө шууд хөвтэй байдал байгаад байвал хүүхдийн агаар нь гарахтаа сүйтэйгээ хамт гараад ингээ гүйлэгдэг гэдгийг тайлбарлаж өгөөд. Тэгээ би яг тэр үед л ингээл хүүхдээ хөглснийхаа араас дандаа ингээ босгонгууд яг ингээл хэрхэрдэг. Аа, ингэж хэрхэрдэг байсан юм биш гэдээ ингээ ойлгоод тэг тэрнээс хойш хүүхдээ баян хэрхрүүлсээрээ манай хүүхд маш баг гүйлгсээр хагаад ингээ том болсон. Тэгээ босоод айлын хүүхдүүдийг заримдаа энд ингээ явж байхдаа харамгууд ээж аав нь хүүхд ингээ гүйлгэж байгаагүйгээс аль хүүхд гүйлгэх хэвээр гэд ойлгоод байдгийг бас анзаарсан. Тийм учраас энэ бичлэгтэр бүрийн нэг онцгойл ингээ оруулж байгаа. Хүүхд заавал гүйлгэх албагүй. Харин хөхөлснийхаа араас заавал босоогоор нь тэрж хэрхрүүлж хийг нь гаргаж явах хэвээр. Ягаад гэвэл хүүхд мемэ идэх явцдаа, өгжээ хөх явцдаа хий ингээ маш их залгиж идэм юм агаарай. За энэ бол ээж болоод миний ойлгож авсан бас зүйл. Хоёр дахь хүүхдээр ойлгосон. За, гурав дахь нь юу байсан бэ гэхээр хүүхдийн аман дээр огт үнсэж болохгүй. За, бүр хүүхдийн халбагч долоож болохгүй. Аягнаас нь ууж идэж болохгүй. Энийг бол би эхнийхээ хүүхд төр ингээд хагас туу хэрэгжүүлсэн. Хоёр дахь хүүхд төр болохоор нэг 100-аас нэг 80% хэрэгжүүлсэн. Юу алдсан бэ гэхээр нэрээ хайхт маш их анхаарсан ернээсээ харангуут амар хайр өрөөд тэгээд ингээ үнсэж явах явцдаа аягүй хуруулныг нэргэн тайранд үнсдэг байсан. Сүүлд нь надад эмч хүн хэлэхдээ насан турш бараг дийлэн хүмүүс өөртөө нөгөө нэг хомхойн вирусыг угаас авцсан байдаг. Нэгдүгээрт, хоёрдугаарт насан турш бүх хүмүүсийн дийлэнх нь шүдний ямар нэгэн хорхой ч юм уу ямар нэг асуудалтай байдаг амны хүнд ирүүлэх хувьд. Тэгэхээр хүүхэд өөрөө 0-3 нас хүртлээр дархлаа маш суул
Тэгээ ийм үед нь одоо бид нар шигтэй эсэн шүү тийм мэддэж уус эсэн шүү тийм амаараа хүргэсэн ч юм уу янз бүрийн вирустай шүдний хоргоотой ч юм уу тийм амны хөндийн асуудалтай хүмүүс хүүхдийн урвал дээр үнсэх юмнаас наманда хийх нь өөрөө тэр жоохон хүүхдэд тэр бактери ба вирус бохирыг ингээ өгчээд юм байна. Тэгэхээр тэр жоохон биеийг эргүүлээд тэрийг нэг эсэргүүцэх дархлаа байхгүй учраас хамаг л өвчнийг хам чимээ авах нь. Тэгэхээр нөгөө ялангуяа эмээ өвөнөр хүүхдэд хаалаа өгөхдөө халбагдаал, амаараа талын аваал, талын нөгөө ингэж дээр үйд хаалдаг гэсэн. Одоо хайрцан гоо гайг болсон. Гэхдээ одоо гэлтлээ авэж тэр хүүхдийн ха оролон дээр маш хүнсдэг. Тэгээд би бас өөрөө сая сүүл дагна дээр бас ийм алдаанууд гарсан. Тэгээд сүүлд нь эмч хүн тайлбарлахыг сонсоод яах гэж ингэж охноо урал дээр нүсвэ гэж амар харамссан. Тэгэхээр ээж болоод мэдсэн зүйл хүүхдийн урал ам дээр үнсэхгүй байх. Хоёрдугаарт идэж уудаг ямыг нь амдаа хөрөхгүй байх. Өрөвтгөн лглаараа юу вэ гэхээр хүүхэдтэйгээ хамт унтчих хэстэй байх гэдэг би ойлгосон. За энийг болохоор ээж болоод бас ойлгосон нэг зүйл. Яагаад вэ гэхээр би яг нэг хоёр дахь хүүхдэд төрүүлчихэд шведэдээс авчраас швед хүмүүс хүүхдэд бүр жоохноос нь тус нутгалаа сургацдаг. Тэгээ тэр нь ээжд нь ч амар аавд нь ч амар байдаг. Тэгээ надад тэр нь нөгөө нэг аюу амархан санаг одоо сайхан санагдсан учраас шүн нойро харамлаад нэг гоё тухтаа унтах гэхлээр хүүхд мэ мэдээл хажууд уйлал хэцүү байсан учраас хүүхд эртгэн тус нь ингээ унтуулчих яг аюу боддог байсан аахгүй. Тэгээ зөндөө харах хэмжээ аваад ингээл тус нь унтуулах гал хичээгээд идэв гэсэн. А одоо болохоор би юу ойлгож байгаа вэ гэхээр хүүхч ерөөс ээж автгаа нэг 18 нас хүртэл хамт амьдрин штэ. Тэгээд энэ 18 наснаас хойш гуйгаад ч хамт амьдрахгүй ингээд их сургууль мургуул гэж хүмүүнтэй суугаад явчихна. Тэгэхээр энэ 18-хан жил ээж автгаа хамт байх насны үсрээл нэг 2-3 жил нь л ээж автгаа хамт унтах одоо хайрлалцаа хэрхлэх тэр хугацаа гахгүй. Ийм богинохон хугацааг нь хамт унтахаас төвөгшөөгөөл одоо гадны соёлыг дуурайгаал тус нь унтуулах гал хичээгээд ах юм шаардлагагүй юм байна гэдгийг одоо ойлгож байгаа. Тэгээд тийм учраас миний ээж болоод ойлгосон зүйл бол энэ богинохон хугацааг нь яаж игэл хайрлал ойлгол хүүхдээ хажуудаа гоё хамгаалж ингэж унтах хэрэгтэй маань жоох хүүхд маш хайдаг. Тэгээд тэр айцыг нь ээж аавн л одоо үгүй хийдэг. Тэгэхээр хамгаалттай чи бол айхаа ийлгүй гэдэг энэ мэдрэмжийг ээж аав нь өгч байгаа юм чинь хамт унтж байгаарай л гэж би одоо зөвлөмөр ээ. Тавтхан болохороо хэрвээ хүүхдийн гидсэнд өрчвөл яах вэ? Гидсэнд өрчвөл. Одоо нөө хөвгүүлсний араас хийг нь ихрүүлээгүй эсвэл хүүхд таарснаас бол янз бүрийн байдлаас шалтгаалаад хүүхдийн гидсэн гэж хэрэгээ хавхтаа болоод төгс ээж нар мэддэг шүү дээ. Гидсэн гэж нэслэнгууд яг хийтэд дуурдаг. Яг энэ үед ихэнхдээ бид нар нөө хар даву одоо шаардлагатай энэ дүүдэд гидсэн дээр нь тавьжин тавиад хийг нь гадагшлуулдаг. Би бас яг тийм аргаар ихний хүүхдээ одоо хийг нь гадагшлуулах гэж ингээл ойлуулаад хичээдэг байсан. Тэгээ нөх хүүхдийн гидсэн үрчээл нөгөө ингээ угаасаа бид нар ч гэсэн одоо унгаж чадахгүй ингээ удахлаар гидс цэрийгээ сүлд өвддөг штеп. Яг тэр мэдрэмж нэраа хөгтдөр ингээ байхлаа нөх хүүхдээ өөрөө илэрхийлж чадахгүй. Тэгээд үүнийг маш хэлбэрхэн аргаар шийдэж болдог гэдгийг би хоёр дахь хөгтдөрөө мэдсэн. Тэрний юу вэ гэхлээр энэ. За энэ юу вэ гэхлээр энэ нарийнхын хэсэг нь ихэнх ээжүүд энийг зарим ээжүүд хэрэглээд дадал болсон мэддэг байх. А зарим ээжүүд мэддгүй юм байлаа. Тийм учраас би бүр энийг зориудаар энэ манай дагнахаас одоо үлдсэн юм хэрэглэл. Би энэ шивэдэ тахтай энийг зөндөө олон шкийг авч ирсэн. Тэгээ одоо үлдсэн байдэ. Энэ хүртэл бүснийхэн нөхрөө хийгээд тэгээ хоёр хөлийн тэр чинь ингээд яг техниктэй. Хөлийг нь хоёр хөлийн дэш нүгж аваад бүснийхэн нөхрөө зөөлхөн гулгаж оруулангууд энэ нүхээрээ ингээд бүхийн гэл гарахтаа чицг мицг тэ одоо ингээд хийм бүх юм нь гардаг. Тэгэд тэр нөгөө жоохон хүүхдэд зориулсан юм зөөлөн эрдэнэн тэг хүүхдэд гимтэхгүй хоёрдугаарт зөв техникээр нэг ашиглах хэвээр. Тэгэх юм бол хүүхдийн хий тэр дараа амар хурдан гараад тэгээд хүүхдийн гидсэн цэрийнх нь болоод уйлха бэлдэг. Тэгээ энүүнийг би хоёр дахь хүүхдэрээ хэрэглээд тэгээд энэ бол маш зөв зүйл юм байна гэж ойлгож авсан. За 6 дахь зүйл нь юу байсан бэ гэхээр шүдний сойц. За хүүхдийн шүдийг би том хүдэрээ одоо миний нэг алцаа алтаа болохлаараа шүдийн бараг ой гартал нь 2-8-9 сар хүртэл нь шүдийн нас яг зөв угаадаггүй заримдаа угаадагчгүй байсан. Тэгээ шүдийн багаас нь айгүй буруу арчлаад ашлаачгүй байснаас болоод дөнгөж ургаж исэн шүднүүд нь хорхоотаад
Тэгээ амар жоохон 2 настай хад шүд нь хорхооцсон. 3 настай хад ингээ үүдний шүд ингээ байхгүй болж малцсан тийм байсан. Тэгээ би эндээ амар харамссан учраас 2 дахь хүүхд дээр хэрөөсө тийм болохгүй гэ багаас нь шүдийг яаж ингээ арчлах хэвээр байгаа маш их судалдаг байсан. Тэгээ бүр багаас нь ингээ нөө зөөлөн юм ирзэнийн зүйлээр шүдийг эхлээд буйлыг эхлэ угаадаг байсан. Даавуугаар угаадаг байсан. Шүд нь ургаад эхлэнгүүт нь яалчгүй сойс сэргэлэх шаардлага үссэн. Тэгээ одоо би ингээд сойдноос одоо аль нь хамгийн одоо хэрэглэн зөв сайн сойз вэ гэдгийг ойлгож авсан. Тэрний юу гэхээр энэ бол энэ болохоор хүүхдийн сойз гэж гадуур зарагддаг юм сойз, ийм том байдаг. Энэ болохоор яаж утсан дөнгөж урах чаа хүүхдийн шүднэнд угаасаа таарахгүй. Амар томд нь бараг буйлын урахаар бас гадуур сайн хайх юм бол эсвэл одоо энэ тэндээс авах юм бол захиалах юм бол энэ жижигхэн сойз ус ийдэг энэ жижигхэн шүдтэй. Ийм жижиг шүдтэй сайз дөнгөж ургаж байгаа тэр жижигхэн шүдийг арчлахад амар хөвтэйхэн байдаг. Хүүхэд бас туртаа угаалгадаг. Энэ томоор угаалгахлаар амийн өвтгөл идэх учраас хүүхдүүд болох дургүй байдаг. Тэгэхээр хүүхдэд зөв сайзыг сонгож угаах юм бол хүүхд бүр багасаас шүдэд угаалгаж сураад өөрөө бүр угаах туртаа болоод бас нэг арга нь одоо энэ нэг YouTube дээр идэм маань нэг юм орхон цаорл гэдээ дуу байгаа. Монгол хорхоо цаорл нууд натра. Тэр дог үзүүлэмгүүд угаасаа яг шүдийн хорхоо ингээ эвдэлж байгаа, хорхоо нар дуулж байгаа энтэргээд энийг үзүүлээ шүдэнд нь хорхоо баа байгаа, энийг яаралтай авахгүй болохгүй гэж ойлгуулад тэгээл ерөөсөө аль багаасаа тэр дог сонсоод шүдэ маш сайн угаалгаа сурцсан. Тэгэхээр ийм жижигхэн сойзоор одоо зовоохгүй өвтөхгүйгээр ингээ угаалах юм бол шүдийн одоо манай охин чи 3 урж байгаа гэхэд одоо л ийм сойзоор угаадаг. Тэгээд би бас нэг энийг хүмүүс бас мэрэгчлийн шүдний эмчээр хэлдэм байлээ. Шүдний энэ сайз нь өөрөө хүүхдийн шүдний одоо өндөртөд тэнцэж явах хэвээр. Тэгтэл энэ өөрөө маш том хүүхдийн шүдэндээ бүр уртж байгааз илүүд гарч байгаа. Тэгэхээр ийм сайзаар угааж угаасаа болохгүй. Тэг ийм жижигхэн өөрийнх нь шүдний хэмжээнд тохирсон сайзыг сонгож угааж гараа. Энэ улаас миний одоо 2 хүүхдээ ээж болсны ойлгож ухаарсан зүйлс. Ахти бас нэг зүйл нь өмнөх хүүхдэрээ би бас мэдээгүйсэн зүйл нь хүүхдээ багаас нь одоо 5 нас хүртэл витамин D уулгах хэрэгтэй байдаг гэдгийг мэдээгүйсэн. Тэгээд яг нөгөө өвдөх үед нь эмч витамин D уулгаарай гэдэг үеэр нь уулгачаал ингээ өнгөрчдөг гэсэн. Тэр ч одоо бүр 15 жилийн өмнөх. Одоо 2 дахь хүүхдтэрээ болохоор витамин D-г өдөр болгон тогтмол уулгах хэрэгтэй юм байна. Дээрээс нь тун дозинаас тохируулаад витамин D-г тогтмол хэрэглүүлснээр хүүхэд ингээд тархлаан сайн байдığım энэ хоёрдугаарт хүүхдийн одоо нөгөө зөндөө авах хэвээр зүйлсүүдийг нөхөж авч идэг. Одоо ингээд маш олон хэрвээ судлах юм бол маш олон сайн давааталтай юм билэ. Тэгэхээр дагнай дөнгөж төрж яхад нь яг шүдтэйсэн эмчин хүүхдээ 2 нас хүртэл нь тасралтгүй болгараа. Тэгээд 5 нас хүртэл бас витамин D хэрэглэх ёстой шүү. Энийг судлаараа гэлжсэн. Тэгээд одоо витамин D-г бол тогтмол хэрэглүүлдэг. Тэгээ энийг бас би бас ээж болоод ойлгосон. Витамин D ийм чухал хэдийн байна гэдгийг. За 8 дахь нь болохоор жихний талаар байгаа. За би нэг жишээ жих танарт харуулах чинь. Жихнэр би юу ярих чаав яа гэхлээр. Жихээ би худалдаж авахдаа одоо ээж болоод нэг ойлгосон зүйлс нь зүйл нь болохоор би одоо хүү дээрээ мэдээж 15 жилийн өмнө жих ашиглажсэн. Тагна дээр сая бол бас 9 жирийн жих ашиглаж үзэл энэ гайгүй мүү гэж тэргийг ашиглаж идэл дахиад нэг өөрөг төршингүүд арай илүү сайн байх ч юм уу эсвэл муу байх ч юм уу ингээд янз янз хэрглэж үтсээр хагаад одоо юу бол ерөнхийдөө жих сонгох юм туршлагатай болсон. Тэгээ магадгүй байна яг над чиг юм туршлагатай ээж зөндөө байгаа байх. Гэхдээ юмыг яаж мэдхүү гээд зарим хүмүүст хэлэхлээр бас нэг мэддгүй юм байлээ. Тийм учраас би нэг ярих гэж бодсон. Тэрний үг ихлээр жихний энэ логны талаар би нэг бас сүйд олж уншсан. Мэдэж авсан. Тэрний үг ихлээр одоо жихэн дээр ингээд ихэнх жих ингээд цулгуу цагаан байд юм билэ. Юу нэг ингээд анзаараад хахад гэтээ ийм цулгуу биш ийм лого зурагтай жихнүүд бас зөндөө байдаг. Тэгээ би энэ хоёрын ялгаа хизээч бодож байгаагүй тооцож байгаагүй. Одоо юуг нь мэддэг болсон бэ гэхлээр чи жих авахта логотой жих авах хэрэгтэй юм билэ. Энэ лого гэдэг нь би ийм уутны логог яриагүй. За энэ жишээлбэл ийм жих байлаа гэж бодоход энэ лого агаад энэ A+ гэдэг энэ жихний нэр нь лого. Яг энэ логоны нэр нь энэ доторх одоо ширхэг жихний ха ширхэгэн дээрээ ингээд байд юм билэ. Ингиж байх юм бол энэ өөрөө хулих биш. А дээрэс нь маш чанартай жихнүүд энэ дээрээ ингэж яг өөрийнхөө жихийг одоо биш өөрийнхөө логог ингэж
оруулж хэвлдэг юм лээ. Тэгэхээр та нар жих авахдаа доторх одоо задлаад үзэн доторх жихэн дотор нь тухайн жихний лого байна уугүй юу тэрийг анхаарах хэрэгтэй юм билэ. Хэрвээ байвал энэ өөрөө маш чанартай жих гэсэн үг. Чанартай гэдэг нь юу гэн хэлж байгаа вэ гэхээр би жишээлбэл одоо энэ CE гэдэг нэг юм тэмдэглэгээ аага. Одоо би нэг зургаар дараа нь оруулчихъя. Энэ CE чи өөрөө Европын холбооны зарахыг зөвшөөрсөн гэсэн тэмдэг байхгүй юу? Тэгэхээр энэ өөрөө Европын холбоо гэдэг чинь одоо чанарын маш өндөр стандарттай байдаг. Тэр стандартад нийцэж байна л гэсэн үг. Хоёрдугаар хандлахлаараа юу байгаа? Жихэн дээр ингээд жих болгон дээр байдгүй юм. Тэрний үеийнх нь шар зураас. Энэ шар зураас нь шээгэнгүүд ингээд өнгөнд хувраад явсараа сүйд нь дүүрэнгүүд жихсэлэх боллоо гэдэг нэг юм шар зураас идэв штэ. Энийг бол зарим жихэн дээр байдаг, зарим дээр нь бас байдаггүй. Хэрвээ жихэн дээр энэ шар зураасуд байгаа бол энэ өөрөө чанартай, сайн жихээ гэсэн үг. Тэгэхээр та нар мань хөдөлж явахдаа энэ шар зураас байна уу? Жихнийх нь одоо жишээлбэл Nail Plus гэдэг лого байгаа шиг өөрийнх нь энэ брендийн лого нь жихнийх ширхэг дээрээ байна уу гэдгийг харах хэрэгтэй. Юм байна лээ шүү. А 2 дугаарт 3 дугаарт талаараа энэ артлын өөрөө юм сунамтгай байх хэвээр. А сунамтгай биш юм цулгуу юм бас байгаа. Одоо зүгээр л юм шулуун гэсэн. Тэм шулуунж байдаг, сунамтгай юм ч байдаг. Одоо миний хувьд бол ерөөсөө юм сунамтгайг нь авч хэрглэж байгаараа яагаад гэвэл хүүхэд нэрээ хагаад ч тэр том болсон ч тэр нөгөө хүүхд өөрөө юм хөөрхөн бомгор бүхстэй нуруу нэг хатаачдаг. Реактор хатгараар нь баасан ч юм уу, чицгэн ч юм уу хийсэн гурсаж гараад идэг. Ялангуяа хөвтэй байдалд байхад, шүн унтж байхад. Тэм учраас энэ артлыг нь бас ингээ хараад сонгож авч ивэл их зүгээр байд юм лээ. Энийг ингээ ээж болоод олон янз юм хэрглэж үзэж ижил мэдээж авч байгаа байхгүй. А 2 дугаарт нь болохоор одоо энэ жихний энэ бүтээс материал одоо энэ энийг ингээ өөртөө мэдэрч үзэх хэрэгтэй. Монголд ялангуяа мэдэрч үзэх бүрэн боломжтой. Ягаад гэвэл жихийг ширхэг ил зардаг учраас одоо ингээ үзэх боломжууд байдаг. Тоторх нь ямар харагддгийг энэ ямар эдийн харах боломжтой гэсэн. Тэгээд энэний одоо хүн зөвлөлийн юм 100% хүн зөвлөлийн юм даунуудтай хүүхдийг одоо эсэлтэйг нь илүү хураа байлгах боломжтой. А би ягаад энийг яриад байна уу гэхлээр одоо бид нэг өөрсдөө бодъё л да. Одоо ээж нь танд гарч нь хуурай, хүүхдээ чинь ууц хуурай байх нь чухал уу? Эсвэл хүүхдээ чинь салтаан хуурай байх нь тань чухал уу гэж ийм харах үнцэг надад бүр ингээд юу илээ гэж бодоход хэрэгж байгаа байхгүй. За тэгээд ингээ бодоод үзэхлээр энэ жихний нэмэгэн нь биднэрт маш чухал байдаг. А хоёрдугаарт чигээ гадагшлуулах нь чухал байдаг. Тэгэхээр энийг бас бодолцож ихээ авал их зүгээр юм байна. Тэгээ ер нь бид нар чих авахта хамгийн дөрөв нь энийг чинь төрсэн цагаа сайхуулаад ерөөсөө ингээл үргэлжлүүлээл хэрэглээл энэ шүү дээ гэдгийг дандаа бодох хэрэгтэй юм билэ. За ингэж бодох юм бол их зүгээр. А бид нар бол маш олон янзын жив хэрглэж үтсэн. Хамгийн сүүлд манай охин бол одоо чихнээс гарцсан. Тэгтээ нэг бүр нэг заримдаа бүр маш их шингэн юм хэрглэж юм бол шүн унтахт нь юм яаж мэдхүүгээд жих зүудэг. А тэгэд энэ A+ гэдэг энэ жихний хувь болохлоороо яг миний яриад байгаа тэр нөгөө нэг сундагч юм загвартай өмсдгэнч байдаг. А логон чин дээр орсон шар зураасан ч байгаа. Дээрээс нь Европын холбооны хүлэмж хөргцэн гэсэн юм CE гэсэн тэмдэглэгээ бас дээр нь байгаа. А тийм энэ жихэн дээр нэрээ бас нэг юм юм хэвээр. Жихийг бас сонгохдоо бас нэг юм ингээд амьсгалдаг үгүй би альтруу ярьсан шүү дээ нэг юугаа ингээд чийгээ гадагшлуулж явах хэрэгтэйгээд тэрийг яаж шалгах вэ тэгвэл амьсгалдаг жих гэдгийг чинь шалгахдаа жихийн зүгээр аман дээр ингээд байржгаад амьсгалангууд энэ гадагшаанаа ингээд мэдрэгддэг юм лээ. А маск шиг байржгаа амьсгалж үзэнгүүд гатан талтаа энэ юу нэг ингээд гарч ирдэг. Одоо нэг халан уур нь амьсгалын амьсгалдаг жих нь өөрөө таны хүүхдийн салтааг одоо ингээд чийхтэй ингээд хадгалаад тахгүй чийг гадагшлуулж байна гэсэн үг шүү. Тэрийг бас баталцаарай. За энэ A+-ийн австралд жихүүр арьсан ташлахгүй хөвөн даав материалаар хийгдсэн. Ерөнхийдөө бас жихтэй харьцуулах юм бол маш нэмгэн. Тэгээ чийгийг дотор нь хоримтлуулаад авах шиг гадагшаанаа гадагшлуулж өөр өөргө хатаадаг юм үйлдэлтэй юм байлээ. За энэ болохоор ийм арт болон бүх цахуудаар зарагдчихж байгаа. Эстэг аргалахлаараа энэ бол миний байнгын хэрэглээ хэлсэн зүйл. Хүмүүс энийг зарим нь юу гайхчих магадгүй. Энэ болохоор но доороо суухтаа дивсдэг юм дивсгэр энэ маань ингээд хэрэглэр аваад ингээд хучирчих. Ингээ ихээ авчдаг дайм хөнхөн юунд ч аваа явчихна. Хүүхдээ бид нар маш их салхилж гадаа суудаг. Гадаа суухлаар ээж нар өвөл мөвөл ингээд сэрэх үед гадаа суух юм бол хайраад байдаг. Тэг юм хайрдаг байхад нь би нэг юм айны юм зүг санаандгүй ингээд олоод авчихгүй. Тэг энэ бүр хаа сайгүй хэрэг болсон. Тэгэхээр ээж болоод бас айлгсан зүйлс юм аа нэг нь ийм авч явах хөнхөн дэвсгэртэй олчвол хаач хэрэглэгддэг юм байлээ шүү. Байн хэрэглэгддэг. Тэгээд энэ бол ээжийн доороос нь дараалахгүй хүүхдээ удаан хугацаанд гадаа салхилуулах боломжтой гэдэг юм лээ.
За 10 дахь нь болохоор юу вэ гэхээр одоо энэ бол миний отог ганц гайд ном. Тэгээ энэ ном болохоор Leva Me Born гэсэн байгаа. Аа нөгөө одоо хүүхдтэй хүн болгон зориулсан. Энэ одоо тухайн үед 19 онд намайг Дагнаг Шведэд төрүүлж хахад тухайн үедээ ингээд гарсан. Одоо өрхөн имлгээс надад өгчсэн ном баггүй юу? Хүүхдтэй ер нь хилд ортол хүлд ортол нь өсгөхдөө анхаарах бүх зүйлсийн талаар энэ номон дээр байдаг. Тэгээ жишээлбэл одоо ингээд биен дээр нэм тууралт өсвөл одоо энэ яаж шинж тэмдэгнэ яаж имчлэх үү гэрийн аргаар аа тэгэл хүүхд анх одоо хилд орж хагаад яах вэ халууруул яах вэ хүүхд одоо яаж усанд оруулах вэ энэ араа ингээд усанд оруулах талаар хэрэгтэл зөвлөгөө өгдөг. Тэгээ дүнгийн төрсөн хүүхдийн живхийн солих хүүхдийн хайжууд арх таймих одоо элдэн цартай мэрэгдвэл хүүхдэд яаж нөлөөлдөг вэ гэхэл ерөөсө шинээрээ ээж болж байгаа одоо хүүхдээ яахаа мэдэхгүй сандраал ингээл баг фейсбુક ухаал хүмүүсийн үнэ хутлаа мэдэхгүй зөвлөгөө тахснаас илүү яг ингээд эрүүл мэндийн байгууллагаас гаргасан юм өрхийн имлгээс үүдчихсэн энэ гарын явцлага ерөөсөө одоог болтол миний яг гол хэрэглээ тийм ч учраас ингээд бүр амар муутсан байгааз байнга энийг ингээд нэг библ уншиж байгаа юм шиг л эсвэл нэг тол бичиг ашиглаж байгаа юм шиг нэг асуудал үүсэнгүүт одоо энэ хурцлаараа хин гэрте үлдэх вэ гэдэг юм хэсэг аахгүй. За тэгэл одоо ээж аав нарт нь хүртэл сэтгэл зүйн зөвлөгөө өгсөн хэсэг хүртлээдэг. Тэгээ энэ ном болол хамгийн сүйд надаа та нартай санал болгож байгаа. Одоо иймэрхүү ном байвал англ дээр ч вэ ямар ч хэл дээр вэ ийм ном бол яг хөгтсөхөд их сурвалжтай. Тэгээд маш одоо олон улсын судалгаатай ийм чухал идэм билээ. Тэгээд ийм ном бас ашиглаж хүүхдээ ха ямар нэг зүйлсээр ашиглаж үзэх юм бол тал тал янз бүрийн хүмүүсээс асууснаас илүү дээр байд юм билээ гэж бас төгсгөлд нь хэлий. За тэгээд энэ 10 зүйлс бол намайг ээж болоод миний одоо миний л хувьд ойлгосон 10 зүйл. Магадгүй өөр ээж нар үзээд бас 11, 12, 13, 20 дахь санаанд гарч магадгүй гарсан байгаа. Тэгэхээр ёо. Тэгэхээр одоо бусад ээжүүд энэ бичлэгний дор коментар өөртөө ээж болоод ойлгож ухаарсан бусад хүмүүсээс мэдүүл зүгээр гэсэн санаануудаа бичээрэй. Тэгэхээр шинээр бас ээж болох ч байгаа. Шинээр ээж болоод удаагүй юм хэвчтэй байвал битэс наа заваарэ одоо ингээд заримдаа сэтгэлээр маш их ундаг, заримдаа маш хаппи болдог. Тэгээ энэ угаасаа төрсний дараах ээж болгон тохиолдох зүйл шүү. Тэгээд хамгийн чухал нь хүүхдийн маань юм жоохон байгаа энэ үе. Насан турших биш, маш богино хугацааны альтруу миний хэлдэг нөгөө унтах хүүхдээ ханд унтчих маш богино хугацааны зүйл учраас хазаргалтай энийг ойлгож аваарэ гэдг шиг хүүхдээ өсгөхдөө гоё хазаргалтай байгаарэ. За баяр таа.